амжилт цикком. Бага мөнгө басаа таньха хуваац авцгаа тави мөхөн зашлаа ээжтэй дуу дуучцгаа мус ангтыг үүлэг жинхэнэ байдгийг дуулаж нөхөлөөс та хичээлээ айнгийн дагаар хуулаж олдон гэхээ чарай гэртээ итхэн гэхгүй ээж авдаа алуусаж халхам үндээ гач хэлэхгүй зүгээ үгээд хандаг байсан ч оштор газар бийсэн хичээл домон датаруу тэнди дүндин бийсэн гэртээ итхэн гэрээ гэжээж дүүгэ цагэцгаа улта газраа улцан юсэн дагвараас хэцгаа мэлрээдрээ хийгээд илхээ хүшлээгээд оройо шоу өгөхгүй хитэ чигээ сайд байх босч чимний найз аль тас нурсанч чимний найз мэндэ чих нэслсэнч чимний найз маргаш өглөө нас басч бас л миний найз сайд байх босч чимний найз аль тас нурсанч чимний найз мэндэ чих нэслсэнч чимний найз маргаш өглөө нас басч бас л миний найз чихээ бүгд зах матрахтыг бид нар бол наа байж шас мөнгө салтаахгүй бидэнд бол үрдэг юм тодорхой гангалж аваад баардаа нэмээд гүсэн чихсалаа мэн хийдэл хамгийн дор арван хитэй бацаа нь баард ороод бичих хоёр хүсэл бүгдээ үе юм шиг чичгэл зум болох наал явган тэнд очиод ицгээ үнгийн цуслыг буцаах байлтай юм хин чи ицгээ санаж байна уу манай хаан бол та ахын бодоод эдэл байхад цагт хүүхдийн цуслыг хоол хийний орох тултай сау масаж яаггүй ийм сайхан зүйл бүгд